Хэрхэн мөндөд наадамчдаа, хэрхэн мөндөд дахинчуудаа, үн эртнээс өвлөгдөн ирсэн үр хойчдоо өвлүүлэн үлдэх үндэсний Монгол наадмынхаа шин сэтгэлийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. 1961 онд хуурай тавьсан бурхамтын хүндэл бий болсон дахинчууд бид эдүүгээ 58 жилийн түүхийг бичиж үлдээжээ. Энэ хугацаанд их хотынхаа бүтээн байгуулалтыг аж ахуй нэгж байгуулах эрхэн хамт олон төрийн болон төрийн бус байгууллагуудтайгаа хамтран бүтээж их амжилтыг бий болгосон байна. Дээрх амжилтуудаас таамаглан дурдвал өнгөрч буй онд Дарханул аймаг нь Азийн хөгжлийн банкны сэргээн босголтын хөрөнгөөр Дархан хотынхаа цэвэрлэх байгууламжийг шинжлэх ажлыг эхлүүлж хэрэгжүүлж дуусгах шатанд нь орууллаа. Мөн түнчлэн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Дархан Улаанбаатар хотыг холбосон хатуу хүчилтэй хавц замын эхлийн ажлыг тавьж Дарханчууд бид нэр эрүүл аюулгүй осол агуу хавц замаар зорчих болон бүрдүүлэх ажлыг эхлүүлж чадсандаа таатай байна. Дархан шарын голыг холбосон хатуу хүчилтэй 49.7 км замын ажлын шанг эхлүүлж тавьсан байна. Дархан хотын доторх хатуу хүчилтэй авто замыг сайжруулах зарим хэсэгт нэмэлтээр орон нутгийн төсвийн 18.3 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгэжсэн байна. Параллын доторх хатуу хүчилтэй авто замыг бий болгох, хотын аюулгүй байдлыг хангах, үерийн далангуудын сувагчлалыг нэмэгдүүлэх дээр орчин үеийн технологи бүхий шийдлүүдийг бий болгож хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогоороо дамжуулан үе шаттай ажлуудыг эхлүүлсэн. Мөн түнчлэн улс орны эдийн засгийн өсөлттэй байгаа энэ үед Дархан хотынхаа боловсролын салбарт урд тоочд байгаагүйгээр ихээхэн хөрөнгө оруулалтын ажлыг эхлүүлж чадсныг хэлэхэд таатай байна. Дархан Уул аймгийн ерөнхий боловсролын сургуулийн өмнөх боловсролын хүрээнд 7 шинэ цэцэрлэгийг бий болгож зориултын дагуу ашиглах бүхий объектийн 2 объектийг Дархан хотынхаа орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар шийдэж энэ хичээлийн жилд нийтдээ 9 цэцэрлэгийг хүүхэд багчуудаа хөдөлгөн өгч байгаадаа таатай байна. 1960-69 онд баригдсан мэргэжлийн байгууллагуудын дүгнэлтэнд гарсан орон сууцнуудыг буулгаж орчин үеийн тохлог шин хорооллыг бий болгох анхны шанг тавьж эхний 60 айлыг өргөө цагаан гэрт нь оруулж чадлаа. Дархан хотынхоо гэрэлт ирээдүй болсон хүүхэд багчуудынхаа чөлөө цагийг зөв боловсон өнгөрөх орчныг бүрдүүлэх хүрээнд Дархан Уул аймгийн Дархан сумын 14 дугаарын нутаг дэвсгэрт төлөвлөгдсөн хүүхдийн паркийнхаа эхний үйл ажиллагааг эхлүүлж Дархан хотынхоо хүүхдүүд багчуудаа бэлэг өрж чадсныгаа дурдъя. Иймхүү бидний хийж бүтээсэн ажлыг Монгол улсын төр, Монгол улсын засгийн газараас үнэлж 2018 оны ажлаараа Дархан Уул аймаг Монгол улсын 21 аймаг нийслэл дүүргээс шилдгийн шилдэг аймагаар шалгарсан нь энэ бүхтийн батламж юм аа. Айлчлан ирж буй он жилүүдэд аж ахуй нэгж байгууллага иргэний хамтын ажиллагаа, шин санал санаачлалууд өрнөсөн, тэднийг орон нутгийн бодлогоор дэмжсэн бүтээлч ажлуудыг бий болгож хот орон нутгаа хөгжүүлэхийг та бүгдээсээ уриалж байна. Их Монгол оронд минь дэлгэр зүүн айлчлан ирж монголчууд бид нар дэнч хотод наадах энэ сайхан өдрүүдэд Монголын морин хурдан байж хүчит бүхчүүд нь бяртаа байж эрхийн мэрхэн харваачдын сумын мэрэгэн тэгш дүүрэн сайхан наадахын үлзийтэй ерөөлийг өргөн дэвшүүлье.